За, өнөөдөр бид нар азарган тахиа хийх юм байгаа хүүхдүүд ээ. За, тэгээ баримтын шахав эхлээ сайхан нийцүүлээд, тийм ээ, нийцүүлэхийн тулд яана гэлээ багш ингээ сайхан гаран дээрээ нухан сунгаж татна гэдэг байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээ сайхан нийцэрсэн баримлын шавраа сайхан гарныхаа алган дотор бөөрөнхийлөөд ингээ сайхан бөөрөнхийлөөд, за ингээ бөөрөнхийлж хагаад, за ингээ жоохон хавтгайлаад, за тэгээд энэ хэсгийг ийм бондгор болгоод энэ хэсгийг жоох ингэж дээшээгээ за нэг ийм байдалтайгаар, нэг иймэрхүү байдалтайгаар, за ингэхээр яаж нэг шувууны юу болгож байна? Эх бие болгож шít, тийм ээ. За ингээ сайхан тавиад ингээ өгч. За ингээд энэ дээр бид нар юу хийх нь вэ? Азарган тахиа болгох гэнэ. За тэгэхээр ингээд тийм ээ, ингээ сайхан ингээд гоё аль болох бондгор хөөрхөн тарган азарган тахиа хий бүгдөөрөө бондгор хөөрхөн тарган азарган тахиа. За азарган тахиа маань нэг их айхтар хүзүүтэй амьтан бол биш байгаа, тийм ээ. За одоо энэ дээрээ юу хийх вэ гэхээр одоо бид нар энэ дээрээ дахиад энэ жижигхэн ягаан шаварнаасаа гурван жижигхэн хуваах учраас за 1 2 3 гэж. За энэ гурваараа юу хийх вэ гэхээр за сайхан дугуйж бөөрөнхийлөөд гурван адилхан болсныгоо нийлүүлээд, за ингээд жоохон хагас дугуй болгоод эндээ наа юу болж байна хүүхдүүд ээ? Тийм ээ, энэ бол азарган тахианы маань сүүл болж шít ингээ сүүл нь. За тэгээд одоо бид нар дахиад юу хийх вэ? Шар өнгөөрөө. За шар өнгө маань юу вэ? Та нар юу гэж бодож байна? <laughs> Шар өнгө маань азарган тахианы маань юу ах вэ? Хушуу байна. За тэгэхээр хушууны маань нэг тал нь ямар байдаг билээ? Наачлаа. За гээд үнтэй бол маш жижигээр хийх нь тийм ээ. Тэгэхээр жижигээр за ингээд нүдээ хийлээ. Одоо нөгөө нүдээ За ингээд нүдээ хийцэн. За одоо бид нар юу хийх вэ? Азарган тахиа учраас залаа хийнэ шүү дээ. Залаа. За. Азарган тахиа маань ямар амьтан? Залаатай амьтан. Тийм ээ. Тэгэхээр бид нар юу хийх нь вэ? Залааг нь хийх нэ. За. За ингээд. Гээд залааг нь хийчлээ. Одоо юу хийх вэ? Одоо мэдээж хушуун доороо байдаг хоёр бас юу байдаг вэ? Хоёр хөөрхөн бондгор залаа байдаг шүү дээ. Тэрийг хийх. Тэр хоёр маань бол жоохон зуйван маягийн байдаг, тийм ээ. За түүнийг авчираа. Сүүлтэй, залаатай, хушуутай нүдтэй. За ийм одоо яг сайхан тахиаг бид нар одоо хамтдаа урлалаа..